За ингээд та бүхэнд бас хоёр багуудын гарааны бүрэлдэхүүнийг танилцуулъя. Гига ангаа лидеруугаас төлгөөн гэсэн энэ самбарын ослол бол самбраас 40 самбраас мөнгө авах гэж гайхалтай тоглолтыг үзүүлсэн. За ингээд Төв ургац багийн шинэхэн төвийн тоглогч Бат Эрдэнийн урдан давтахаа амжилттай боллоо. 7 секунд 6 5 4 3 2 шийдэл оруулалтаа олсон. Jonathan Blake. Тооны хавцаа 25-16 Blake. Давхар хамгаалт очиж байна. Сэлмэгийг ингэж суулгах гэж болохгүй дээ. Сэлмэгийн шийдэл дахиад оромжтой болж байна. За голоор гой дамжуулт өгсөндөө Дөлгөөн. За ингэ Дөлгөөн. Монголсын залуучуудын шгшоогийн тоглогч. Заган бол мөхтөр маш гоё багийн тоглолтыг үзүүллээ. Тэгээд их явуулт хийдэг. За хоолтой шийдэл. Багийн ахлагч ган бол Donald Boone дотлогоо алдаатай амжилттай олжээ. Мэргэн мөмгийг далсан. Мэргэний дотлоо амжилттай. Мэргэн 36-35 бол дэд тоглогч бол Блэк болчод байна. Сэлмөний дөхөө шийдсэн. Сэлмгийн шийдэлд амжилттай олсноор ийхүү тоглолт. Дахиад мэргэн за энэ удаад оромжтой болсон. Холмс Junior оролт амжилттай олжээ. За Холмс Junior бас ямар гоё тоглолтыг хийвээ. За мөхтөрийн 2 оноо. На бөмбөгөө даслуулчихээ. Ямар хаан дамжуултыг шүхэмээс ачваа. Бүүний шийдэл амжилттай олж 29 төгөөнөг авч явъя. За ингэснээр 14 оноо 2 минут 30 секунд гэдэг бол боломжтой. За ингэ Цэлмэг Чимбатын алсын зай шийдэл оновчтой олжээ. Чимбат 6 дахь оноогоо. За ингээд хоолсон зай шийдлүүд оновчтой болж байна. Donald Boone дээр хаалт амжилттай. Зарим Boone өөрөө довтгоноо гүйцээсэн. Jonathan Blake шийдсэн. Jonathan Blake-ийн алсын зай шийдэл оновчтой. За 96-91. За ингэ тоглолт 99-94 харьцаатайгаар дорж бүрүү эзэнтэй Төв аймгийн Төв ургац багийн 5 оноо илүүгээр өндөрснөөр Төв ургац баг лигийн эхний тоглолтонд бол ялтыг байгууллаа. За ингэ Монголын үндэсний агсан бие холбооны үндэсний супер лигийн тэмцээний 1-р тойргийн 4 дахь тоглолт Хан Тастын Эрвсүүд болон Мадимос Шонхрууд багуудын тоглолт эхэллээ. Маркус Волкрийг Цэрэнбаатар маш гоё гаалтыг хийлээ. Дармеси маш гоё догсон, маш гоё оролтыг хийсэн. Дармеси Цэвэлдорчи алсын зай шийдэл оновчтой олжээ. Заман Санчрын ямар гоё довтлоо. 18-14. Цэвэлдорчи довтлоо алдаатай амжилттай болсон байна. Зүүл нь баг зэрэг бэртсэн болтой. Завсрал авах боломж байхгүй байгаа учраас за Цэвэлдорж тоглолтын ихний үед өсгөл Цэвэлдорж хийсэн шийдэл амжилттай болсноор 24-24 харьцаатайгаар тоглолтын ихний үе тэнцээгээр өндөрлөлөө. Шилдэг залуу тоглолтын нэг Доржел самбардоор Эрдэнэ талаад оновчтой дамжуултыг өгсөн. Санчрын хоолой шийдэл дахиад оновчтой олжээ. 48-41 Санчрын алсын зай шийдлийн дод амжилттай болсон байна. Цэрэнбаатар Санчртоор маш гоё тэмцэлтэй тоглолтыг үзүүлж. Цингүнбаяр за хамгаалалт амжилттай болсон. Довтлооны цаг дууссан учраас Цингүнбаярын бас бие хөгжил тун сайтай тоглож байлээ. Баярат бөмбөгийг даслаад хурдан довтлоо шилжээд сүүлгүй самраас авч байна. Баяратын олон зай шийдэл оновчтой олсон. Төмрийн довтлоо. За төмөр үнэхээр найдтай шийдэл. Дахиад шийдсэн. За энэ удаад хариу оновчтой болсон. 90-76. Дархан төгс гоё дамжуулт хийсэн. Маш гоё дамжуултыг Цингүнбаярт өглөө. Мадимос Шонхрууд баг удирдлийн 2 дахь ялалтаа ийхүү байгуулж байгаа бол Хан Тастын Эрвсүүд баг 2 дахь ялагдлаа хүлээж байна. Ингээд